Гэргий энх отгондоо энэ орчлонд ирсэн баяр зүйлрийн мэндийг хүргэе гэж хань болон 9 сайхан үрээсэн гэсэн хүндэтгэлийг зориулахаар залгаж байгаа. Сайн самар сайхан өдрийн мэндийг хүргэе. За, Энх отгон байна уу? Аман бай. За, танд юуны өмнө өнөөдрийн онцгой сайхан өдрөөр намрын сүүл сарын шинийн 15-ны бэлэг ерөөлтэй өдрөөр орчлон хорвоод мэндэлсэн онцгой баярт өдөр нь тохиож байгаа танд төрсөн өдрийн баярын мэндийг юуны өмнө хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? За, манай хань юм болов. За, тэгэлгүй яах вэ? Чи миний тэнгэрийн элч, чимээгүй ирсэн дурлалын элч. Тийм ээ, хайр минь, чи миний зүрхэнд тэмүүлж хасах зүрхний эзэн. Хан хорвоод биенээ олсон сэтгэлд минь хатан байх заяатай бэр цэцэг. Гэр дүүрэн нэмсгэлсэн гэргий заяатай айлын эхнэр. Галыг минь бадраах гэргий, ган тулганы минь эзэн, гаргасан үрсийнхээ ичи ган бат итгэл сэтгэлийн минь эзэн, насааран хайрлах зүрхний эзэн, намайг их сэтгэлийн минь эзэн, нандин энхрий насны ганцхан хань чамдаа нартад ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Дандаа жаргаж цалгиж инээж баясаж яваарай. Энхрий ялдам хань минь чамдаа энэ ертөнцид бүхнээс илүү баярлаж талархаж явдаг шүү. Ханигаа уурлуулж гомдоож байсан бол уучлаарай гэж хүндэтгэсэн ханиас нь мөн энэхэн амьдралыг амтлах боломжийг бидэнд олгосон тоймгоо буянтан ээждээ хайртай шүү ээж, төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж ханиас нь болон есөн хөөрхөн үрсээс нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээ маш их хайртай шүү гэж хайртай бүхэнд энэ нандин сайхан ерөөлт өнөр өтгөн гэр бүлийн эрхэмсэг хатан ижий танд эрхэмлэн зориулсан байна. Энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод үлдэж байгаа. Тэгэхээр хайртай ханьда хөөрхөн үргэлжлэл үрсдээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За. За, тэгээ ханьдаа болон хүүхдүүддээ зориулан хэлэх үг байна уу? Бичлэг болоод хадгалагдаад үлдэж байгаа. За, ханьдаа маш их баярлалаа. Хүүхдүүддээ хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Тулгамдаад бас цагаа тулсан үг нь орж ирэхгүй байна уу? Аа, тий. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд ханых нь ээжийнх нь сэтгэлийн хайрын сайхан үгс дотроо болвол ёстой багтаж ядаж байгааг мэдээж хань үрс нь ойлгож байгаа хаа. Тэгээд нэгэн сайхан дуун цацлыг танд хүндэтгэн зориулаад өгөөрэй миний ханд гэж хүссэн байна. Утсаас хадгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. За, тэгээд сэтгэлийн сайхан бүхнийг танд болон таны амьдрал гэр бүл хайртай бүхэнд хүндэтгэн ерөөн хүсье. Сэтгэл итгэлийн галаар дандаа тэгш дүүрэн жаргаж цалгиж, амьдрал нь дандаа амжилт бүтээл аз жаргалаар халигж цалгиж, амин хайртай үрсийнх нь буян зэ. Өнө мөнхөд дандаа өөдөө дээшээ байх болтугай энэ сайхан дууг ханд минь бэлэг бариад зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Уйлын үрдээ нэгэн залуугийн сэтгэлийн зовлон байснаа үдшийн энхрийлэл үнсэлтээс хэдэрч зүрхний нууц нь болсон. Сэтгэл дассан дурлалын гал нар болон төөнөхөд сэтгэл сэтгэлтэйгэн бие биетэйгэн ээнэгшин уулзсан болохоор гэргий минь чамдаа би бүхнээс илүү хайртай. Өргөө цагаан гэрийн минь чимэг болсон эзэгтэй өлмийн дүү аялсан миний үзэсгэлэнт монголжингоо надад өгсөн хайр чинь аймаар гэрэлтсэн наран саран хоёрыг өвөр дээр минь тоглуулсан болохоор эхнэр минь чамдаа би бүхнээс илүү хайртай юм шүү. Хань минь хайр минь халамж минь халуун зүрхний үерэл хамаг амьдралын наран хайртай үрсийнхэн шүтэн ижий чи минь энэ хорвоогийн хамгийн сайхан гэргий хамгийн сайн ээж шүү ханиа. Эх дэлхийг бүүвэн дуугаар уйраасан ижийн хайрын үргэлжлэл энхрийнхэн энэ насны хайрын цэцэрлэг энэрэл хайрын шүтээн үзэсгэлэнт Монгол бүсгүй миний л эргэе. Энэ л хүний ертөнцийг хайраар гэрэлтүүлсэн эргэх орчлон хорвоог инээмсэглэлээр гоёлсон хүмүүний сэтгэл зүрхийг хайр энэрлээр чимсэн хатан гоо марлын удам Монгол бүсгүй миний л эргэе. Уулын энгэрт ургасан үзэмж гоо цэцэг юм, урхан салхиар хөглөгдсөн уянгалаг аялгуу юм, үүрийн гялаан шиг гялалзсан үзэсгэлэн төгөлдөр юм, үнэгчлэн нойрсох хөрсийн бүүвэй чи Монгол бүсгүй миний амьдралын бахархал гэргий юм. Чамдаа маш ихээр дэндүү ихээр хайртай чи минь миний амьдралд ирсэн насны ганцхан хань минь юм шүү. Ханиа чамдаа бүх зүйл баярлалаа. Хайртай шүү. Ханиас нь үрсээс нь ээждээ. За тэгээ сайн сайхан бүхний дээдийг танд болон таны амьдрал гэр бүл хайртай бүхэнд хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаараа. Баяртай. За баяртай. За сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн барьсан ханьд нь хөөрхөн үргэлжлэл өнөр сайхан гэр бүлийнх нь үргэлжлэл эрхэм бахархал үрсэд нь энэ ертөнцийн төгш дүүрэн тансаг жаргал бүхнийг дээдлэн эрхэмлэн хүндэтгэн ерөөн хүсье.